Хүнсний заха худалдааны төвүүд ингээ мах борлуулж байгаа тасаг лангуунаас за хүний өтгөнд байхаа ням бактери ихээр илэрсэн. За олныг гайхшруулсан энэ асуудлыг уг үнсээр нь зэгцлэх үүднээс мал нэдлгааны төвүүдэд улсын байцаагч нар гинтийн шалгалт хийлээ. За гэвч ариун цэврийн шаардлага хангасан бойноо газар тун цөөхөн байгааг онцолж байна. За нэдлсэн малын маха шууд холж очдог за стандарт бус газар овоолж хадгалдаг зэрэг зөрчлүүд илэрчээ. Бид хүнсний лангуун дээр худалдаалагдаж байгаа махыг өөхтөө өнгөтэй өсгөхөд анхаарал хандуулан худалдаа авдгаа. За тухайн мал аль аймаг орн утгаас ирсэн, аль цэхэд хэрхэн нядлагаанд орсон эсхийг огт хэрэгсдэггүй. Гэтэл хүнсний хамгийн гол хэрэглээ болсон махыг хамгийн бохир орчин нөхцөлд чанар стандартын шаардлага ангахгүй байдлаар нядлж нийлүүлж байгаа нь шударгуурсэлтөө хэрэглэгчийн төлөө газраас явуулсан шалгалтаар тогтоогдсон. Улаанбаатар хотод худалдаалагддаг махны дийлэнх нь имейл орчинд үйл ажиллагаа явуулдаг нядлагааны газарт бэлтгэгддэг. За гэтэл тэнд мал ямыг дутуу хагас тасалж нядлдаг, мах хайсан шалан дээгүүр явдаг малын өтөг бас зэрэг хаа хамаагүй асардаг зэрэг наад захын эрүүл ахуйн шаардлага хангахгүй орчинд ард иргэдийн хүнсийг бэлтгэж байгааг шударгуурсэлтөө хэрэглэгчийн төлөө газрын дарга хэлж байна. Тухайн ажиллаж байгаа ажилчдын хувьд бол нөгөө жорлон, нойл, за тэгээд тэр өтгөн ялгатас, за тэр малын шивтэр ингээ бүх юмудаа гаргаж хайж байгаа газруудаас ахуулаад өөрсдийнхөө гисэн худалдаагаа тэр чигтээ нөгөө шалан дээр орж гисгэл тэр шалан дээрээ эргэл нөгөө маха хаяал явчих шийдтэй байна. За өнөөдөр байдлаар имейл орчмод 17 аж ахуйн нэгж уламжлалт байдлаар мал нэдлэх үйл ажиллагаа явуулж байна. Энэ оны 10 дугаар сард Багтаан мал нэдлэх уламжлалт ажиллагааг үйлдвэрийн орчин руу шилжүүлэх асуудлыг хөндөн судалж байгаа гэлээ. Мөн хүчин шонхор худалдааны төвийн гадна талбад ил мах худалдаалах үйл ажиллагааг ирэх сарын 1-ээс зогсоохоор болжээ. Хувц сонор гэдэг ч юм уу те халаад гэдэг ч юм уу ингээд янз бүр дээр бол шинжилгээ хийснээр сойлвол 62 арчцсанд нь өтгөө ялгцсан юм бол илэрсэн шүү дээ. Тэгэхээр энэ бол зүгээр 80-аас 62 илэрч байгаа хгүй чи маш өндөр үзүүлэлт. Тэгэхээр Улаанбаатар хотоор энэ чи өөрөө гоц халдвар төвчөнд дарахах, гэцний халдвар төвчөнд дарахах ийм үнэн суурч юм бол бэлэн болцсон байл гэсэн үг. За цаашид нэгч зах худалдааны төв ил задгаа талбад мах худалдах үйл ажиллагааг зохион байгуулахгүй. Хүчин шонхор захын махны лангуу тэргийн зэрэг худалдагчийн халаад зэрэгээс авсан 80 арчтасаас авсан лабораторийн шинжилгээнд 62-оос нь гидсний халдвар өвчин үүсгэгч илэрчээ.